Угаасаа тавтай морилно. За, энэ удаад би Лас Вегас хот гэрчээд одоо аялж явж байна. За, Лас Вегас хот болохоор одоо дэлхийн номер 1 зургаа цэнгэлийн хот юм. А Sin City гэж нэрлэгдээд байгаа юм. Тэгэхээр одоо орчуулах юм бол одоо нүглийн хот гэж байгаа. А гэвч одоо энэ хүмүүс энэ хот руу одоо асар ихээр ирдэг. Энэ одоо зарим нь тоон байнга хүлээд байна л даа. Жишээлбэл одоо жилдээ 32 сая жүжигчин ирдэг гэж байна. Тэгэхээр сардаа одоо сая 100 200 орчим мянган аялагчид одоо ирж байгаа юм да. Тэгээд энэ олон аялагчид зориулаад 150 мянга 435 мянган одоо зочид буудлын өрөө байдаг гэж байна. Тэгэхээр энэ өрөө бол хангалттай хүрдэг гэж байна. Нийт одоо Лас Вегасын одоо оршин суугчдын тоо 645 мянга. Гэвч одоо асар олон жүжигчин одоо ирж очдог болохоор энэ бүгдийг ерөөсөө том тоо байхгүй юу? За, тэгээд миний тухайн энэ хотод ирээд одоо хамгийн одоо үзэх сонирхох дуртай зүйл бол одоо супер одоо шоу тоглолтууд байдаг. А тэдний нэг болохоор одоо гүрэн мань групп байна, мөн циркийн тоглолтууд байна, мөн одоо усан доорх амьтдын одоо аквариум байна, зоопарк байна. За, хамгийн бас сонирхолтой зүйл бол студийн одоо доторх одоо аялал бол одоо үнэхээр супер. Тэгэхээр би та бүхэнд одоо зөвлөгөө өгөхөд одоо Лас Вегаст ирэхээс өмнө сайн одоо төлөвлөгөөд ингэж ирэхэд болох юм бол одоо илүү их юм үзэх одоо магадлал өндөртэй. За, мэдээж одоо бас казино өрөө одоо мэдээж тоглол байдаггүй. За, би одоо ер нь 250 хүн биш. Тэгэхээр одоо супер хашгираад одоо 20 доллар 50 доллараар одоо казино өрөөр явдаг гэсэн. Тэгэхээр одоо хамгийн сонирхолтой зүйл ерөөсөө шоу тоглолтууд ер нь миний хувьд болж байгаа байхгүй юу. Тэгэхээр одоо энэ одоо хотод ирж одоо энэ сайхан гал тогоонд.